Өглөөний мэндий. Өнөөдөр бол 2021 оны 11 сарын 10-ны хавга гариг байна. 9-1 өсөл харивэл бидний дээр дүүрэн байгаа. Гүчтгэж байна. Өнөөдөр бол өөрийн залбирлаар 9-ний гахалтай хайрын талаар сураад бас үнхээр эзэндээ талархаж түүний нэгүүлсэлд үнхээр дахин талархна. Бас зүрх сэтгэл мэн баяр хөөртэй болж байна. За өнөөдөр бол Эфес номны 4-ийн 19-р эшлэл байна. Тэд ухаан алдан зүсэн бүрийн бузар булаа шунхаар нь үлдэхийн тулд тачаангүй байдалд өөрсдийгэ тушаажээ. Кедрийг хамгааг омнон жаага Тео, Чашини, Пантани, Пангин хаюу мүдэн торовун госол югшим рүү хэн хадээ. Heaven lost all sensuality they have given themselves over to sensuality, so as to indulge in every kind of impurity with a continual lust for more. Amen. Эфес 4-ийн 19. Тэд ухаан алдаж, тэд гэж байгаа нь мэдээж харь үндэстнийг хэлж байгаа. Харин тэд гэдэг үгийн оронд бид өөрсдийгээ тавиад бодвол илүү гүнзгий ойлгох боломжтой юм. Гэм нүгэл гэж юу юм бэ? Гэм нүгэл гэдэг нь Бурханаас хүнд өгсөн анхны бүтээлийн эрүүл байдлаа алдах юм. Өөрөөр хэлбэл вирусдах, эсвэл бохирдох, эрүүл байдлаа алдах, өвчлөх гэсэн агуулга ойртно очно. Тэгээд эрүүл бурханлаг бодлын оронд тачаал, шунхаарлалтаа өөрийгөө барьж өгнө. Өөрөөр хэлбэл хүн тачаал гэдэг зүйлээр удирдуулдаг болно гэсэн үг. Хүний тачаал хүний цусанд байдаг. Рефлексээр дамжин цусан дотор байдаг ба энэ нь гим нүглээс болоод дахин програмчлагдсанаас тийм болсон хэрэг. Тэгээд цусаар дамжин бүхэл биеэр нь урсаж улмаар оюун бодол зүрх сэтгэлийг нь эзэгнэн хүний дотор хэрэгсэлсэ хэмжээгээр хүнд нөлөөлн оршиж байдаг зүйл. Энэхүү тачаал нь зүсэм бүрийн бузар булааг шунхаар нь үлдэхэд хүнийг хөтөлдөг. Үүнийг бид нэр шунал гэх ба үүнийг гемт мөн чанар ба гем нүгэл гэж нэрлэж байгаа юм аа. Нэгэнт цусны дотор байгаа тачаалыг бид яах вэ? Бид цусаа юулсан ч тэр нь арилахгүй. Учир нь тэр нь ДНК-гийн түвшинд, гений мэдээллийн түвшинд байгаа хэрэг юм. Харин бид Бурхны нэгүүлсэлээр Есүсийн загалмайн цусаар үнийг өөрчлөх боломжтой. Тийм учраас бид хамгийн түрүүнд Есүс Христэд итгэх ёстой. Түүний хөл амьдралтанд итгэнэ. Түүгээр дамжуулна. Итгэлээр ариун сүнсийг хүлээн авах ёстой. Ариун сүнс бидний дотор цуснаас илүү хүчтэйгээр сүнслэг байдлаар биднийг удирдан орших ёстой юм. Мөн түншлэн бид түүний зорилгыг ариун сүнсний Есүс Христийн Бурхан Аавын зорилгыг алсын хараа болгоно өөртөө хүлээн авч өөрийн шунал тачаалаас илүү өндөр зорилгыг өөртөө тавьж тэр өндөр зорилгын төлөө өөрийн энерги, эрчим хүчийг шатаах учиртай. Тэгвэл тачаал дарагдах ажээ. Тэгээд зогсохгүй бид өдрөр Бурханы үгэнд дуулууртай байх ёстой. Тэр үгийг дуулууртай байлгах, биелүүлэхийн төлөө судлаж, тань мэдэж, ариун сүнсээр тэр үгийг хэрэгжүүлнэ. Амьдрах ёстой. Мөн хамгийн гол нь өдөр бүр бид Бурхантай амьд бодит жинхэнэ харилцааг үүсгэж тэр харилцаагаар дамжуулан өөрсдийн доторх тачаалыг хүчнэгүү болгож зогсоож өхүүлж амьдрах учиртай ажээ. За энэ бол харийнхны амьдрал. Гэвч христчин хүний доторч энэ амьдрал байдаг. Бид үнийг ойлгож тань мэдэж хин нэг нь бусдыг жишлэхээс өмнө өөрийгөө эргэж харна. Ийхүү өөрийн шунал тачаалыг унтрааж, нурааж амьдрах учиртай юм аа. Хайр сэтгэж, хайр сонсгч мэн. Танд ч гэсэн тачаал шунал байгаа. Үүний ерөндөг болох эзний үг ариун сүнс алсын харааг өөртөө аваарай. Энэ зорилгын төлөө Бурханы өмнө амьдраарай. Бурхантай хамгийн гол нь амьд үнэн